Орхан аймгийн Баян Өндөр сумын цогцлбор сургуулийн 8-р Б ангийн сурагч Төвшин Баатар, Сугар Бүрэн Баатар нар хичээлхээ үеэр нэгэн санаа олсон нь ноорог цасны оронд ширээн цэвэрлүүлсэн шилэн хавтаа ашиглах явдал байв. Тэдний бодж олсон энэ санаа нь цаасыг хэмнэхэд оршижээ. Цаасыг орлох ноорог хавтанг давхар номын тавирч болгож ашиглаж болох нэ. Нөгөө дэвтрийнхээ цааснаас ингээд ноорог болгоод шүү тэгээд цаасаа хайчдаг. Тэгээд тэрийг нь бид нэ болох гээд ноорог самбартаа ширээж гэсэн байгаа. Энэ маань нөгөө цаасоог идэлийг маш их багсагддаг байгаа. Одоо энийг боловсронгой гэвэл одоо чинь эзэн засгийн дэмжлэг бол ингээл шууд энийхээ ингээл чинь таб, таблет эднэрээ солиод, айпад эднэрээ солиод илүү онлайнаар хичээл оролцуулах боломж байна. Тэгээд бас ингээд доор нь гэрэл зөвлөж өгөөд тэгээд зургийн хичээл дээр одоо хичээл зураг мөрөг байвал ингээд гэрэлтүүлээ зурчих боломжтой. Гоалтай аймгаас ирсэн 9-р ангийн сурагч цогт гэрэл таллах чигнэгч зохион бүтээжээ. Зуухан байрлуулахаар зохион байгуулсан энэ бичил зуухан гэрийг давхар халах зорилготой цаашид улам боловсромгүй болгож усаар халаадаг болгоод зуухнаасаа цор гаргах юм байна. Өөр тог цохилгоангүй тэмхүүдэд гадаа хэрэгэлдэг. Одоо энэ энд шууд зуухандаа суурилдагдана. Дээрээс энэ яндангаа оруулаад доороос яндан хийдэг. Одоо энэ барьсан талхан байна. Жирийн нөхцөл болохоор энэ дулааны чиглэлээр бас ашиглаж болно. Энэ яндан гаргаж байгаа дулааныг энэ өөрөө нэг цацдаг. А тэгээд дулааны чиглэлээр ашиглаж болно. Тэгээд энэ утаа орох үндэсгүй. Яг л утаан зүгээр ингээд тойроод гараа яваад өгнө. А тэгээд дутуу болох үүднээс энд хаалт байна. А яндангаас гарч байгаа дулааныг гэр дүүг ингээд цацч бүр улам их төс мөс хэмжээ нэж штэ. Одоо нэмж зүйлс хийх бол одоо жишээ нь би нэг ингээд тойрож ингээд гуурс явуулж хагаад эндээ гоож үртэ. А тэргээр ингээд өглөө энэ үнээс ус хийхээр энэ гөрөө яваад энэ гөрөө явахдаа нэг ус чинь бүлээн болоод гараад идэг нэг хүүд ус чинь а тэгэд гар мараагаа холхороо тэмхүү чиглэлээр нэмж хийр гэж бодож байгаа. Мөн дунд сургуулийн сурагчид хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй зориулсан өөрөөрөө явагч багж бүтээжээ. Тэд хэвтэрт байдаг өвчтөн дээр энэ багжаа туршсан байна. Өвчтөн багшны тусламжтайгаар явж чадж байжээ. Энэ мэдчлэн хүүхдүүд автомашинд халаадаг аяг, хүргүүр, автомат ноолур самнагч, өвс преслэгч, зөөврийн хүчил төрөгчийн аппарат, гар дэрэл ашигласан бага уурын токри машин, автомат сур илдэгч, гар утснаасаа телевизор болон өрөөнүүдийн гэрлийг унтраадаг төхөөрөмж гихчлэн ахуй эргэлээ хэлбэрчилсэн олон сонирхолтой зүйлсийг зохион бүтээсэн байна. Яг одоо энэ хүүхдүүдийн бүтээлүүч яг туршилтын хөлбөрүүд явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ туршилтын хөлбөр бол яг хүнд ийм ээж болж ин гэдэг харуулж байгаа юм. Цаашид энэ яг эцсийн бүтээгдэхүүн болоход бол маш удаа турших хэрэгтэй. Яг хийц тал дээр анхаарах. Одоо энэ хүүхдүүд чинь их хэд бол гарын доорх материал гэдэг юмар ингээ хийгээд байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бол яг өнөр үйлдвэрлэх тохиолдол бол хаана нэлэх вэ? Ямар материал ийх вэ? Ямар загвартай байх вэ гэх мэт олон асуудал шийдэгдэнэ л дээ. Тэр дээр бол мэдээж бол яг нэг цаашид дэмжиж төрөнг оруулаад хамтраад явах хүмүүс хэрэгтэй. Заахаа зарим орцогч маань өөртөө бол бизнес болгоод аваа явж байгаа орцогч маань. Ихэнх нь бол яг ингээ бүтээл хэмжээнд үлчээд байгаа л да. Тэгэхээр энэ жил бид нар бол бас яг хамтарч олох цаашид дэмжиж явах байгууллага олох компаниуд олох татаа бол нэлээд ажилладаг. Монголын үндэсний олон нийтийн телевизийн залуу зохион бүтээгч тэмцээний 2-р шатанд шалгарсан зохион бүтээгчдийн бүтээлээ дэлгэсэн энэ үзэгсэлэнд Монголын ерхий сайд Алтуй хүрэлцэн ирж сонирхсан юм а. Энэ төсөл хэрэгжснээс хойш 4500 гаруй оролцогч оролцож 20 гаруй сурагч Монголын их сургууль, шинжилгээ ухааны технологийн их сургуульд үн төлбөргүй элсэн сурах эрхтэй болсон байна. Шинжлэлийн засгийн газраас Монголдөө үйлдвэрлэлийн зорилтын нэгэн хэсэг энд харагдаж байна. Энэ бүхнийг үзэж сонирхсан Монголын ерхий сайд эцэст нь нийт залуу зохион бүтээгчдэд өөрийн бодож явдаг нэг санаагаа хуваалцсан. Тэр нь малчтад зориулсан зөөврийн чингэлэг гэлээ. Байгалаас сахилгааны их үсрээр ддтдаг, тэндээ усан дорж амарч унтдаг зөөврийн чингэлгийг бүтээх санал санаачлагыг ажил хэрэг болгосон тохиолдолд дэмжиж ажиллах бололцоо бий гэлээ.